хэл хэл дуусчихэ шүү шүү орж ирээ. За би ер нь за ингэж бодож байгаа юм аа. Энэ бол их чухал баримтч хэлдэ. Уг нь бол тэг өнөөдөр Монгол Улсын их хурлаар ер нь 400 гаруй бодлогын бичиг баримтууд батлагдчихсан, гарч ирсэн хөгжлийн бодлогууд босруулагдчихсан, ийм баримтчуд гарч ирсэн. Харамсалтай нь хэрэгждэггүй. Хэрэгждэггүй. Бид нар их сайхан яриад хэрэгжүүл чадгүй, хин юунаас яагаад болоод хэрэгжүүл чадсангүй гэдэг хариуцлагыг хинтээ ч бас ярьдаггүй. Нэг ийм одоо муу жишг рүү явсан. Тийм учраас энэ удаагийн энэ одоо босдож байгаа бичиг баримт маань бол урт хугацааны тогтвортой хөгжлийн үзэл баримтлалыг одоо хизээ хэрэгжүүлэхин, хэн хэрэгжүүлэхин, яаж хэрэгжүүлэхин, ямар болсон хүчний нөөцтэйгээр хэрэгжүүлэхин, бодлогын ямар яам авч явахын гэд олон асуудлуудыг бид нар ярих хэрэгтэй байна. Монголын ард түмэн энэ одоо хөгжлийн хөтөлбөр нэг зөв гараа зөв яваад биднийг энэ улс орноо энэ төр барьж байгаа хүмүүс маань нэг зөв удирдахчаасаа гэсэн ийм одоо агуу их том хүлээлт байдаг. Энэ хүлээлтэнд бол бид нар тийм сайн дүн авч чадахгүй байгаа. За өнөөдөр би Монгол Улсын хурлаар ийм том бодлогын бичиг баримт орж явах үед сонгуулийн бүсчилсэн тойргийн асуудал яригдж байгаа. За энэ асуудал дээр өнөөдөр бид маш том ухралт хийгээ сууж байгаа. Монгол Улсын их хурл маань бол бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалаа батлсан. Хөдөө аймаг орон нутгаа бид одоо хоттойгоо ойртуулсан хөгжлийн суурин бүс төв болгоё. Хөдөө орон нутг руугаа хүн амьдардаг тийм сайхан орчныг бий болгоё гэж ярьсан боловч хөдөөгийн хөгжлөөсөө ухарсан, хөдөөгийн хөрөнгө оруулалтаасаа татгалцсан, хөдөөгийн хөгжлийн бодлогоосоо зайлсхийсэн, хөдөө орон нутгийнхаа иргэдийг одоо нэлээд тийм бассан маягтайгаар энэ өнөөдрийн одоо сонгуулийн тойргийн зохион байгуулалтыг оруулж 8 тойргийн хорог одоо татан буулгахаар оруулж иж байгааг нь бол дэмжихгүй юм аа. Тийм учраас энэ хөгжлийн бодлоготойгоо уялдуулаач. Монгол улс гэдэг маань Улаанбаатар хот гэдэг нийслэл хоттой амьдардаг ийм улс болохгүйгүй юм бол жишээлбэл тэр жижигхэн Сингапур шиг улс болохгүйгүй юм бол бид нар энэ өргөн удам газар нутг дээр энэ Монголын одоо 3.2 сая хүн ам амьдарч болох тийм одоо орчин нөхцөл тийм боломжийг бий болгож Монголын төр өөх ёстой. Тэгэхээр энэ чиглэлээр бол илүү их анхаарч ажилласаа гэсэн одоо ийм бодлого байна. Тийм учраас би энэ Ардс намынхаа гишүүдийг за тэр зөв хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүдээ энэ асуудалд илүү их анхаарал хандуулаасаа. За өнөөдөр бол Монгол Улсын их хурлын 42 гишүүн болвол Улаанбаатар хотод ажиллаж байгаа л гэсэн үг. Намын лист дээр орсон 28 гишүүн гэдэг бол Улаанбаатар хотод сонгогдсон ажиллаж байгаа гишүүд. Тийм учраас энэ 28 гишүүнийхээ 8-ын нэсвэл татаж аваад хотын тойрог болгоод сонгуульд нэрийн дэвшүүлчээсэ гэж бодчихно. Одоо бүр аргаа ядвал хөдөөгийнхөө тойргийг хасны оронд намын листийнхээ 28-ийн 8-ийг аваад тэгээ хотын тойрог болгоод явуулчихсан нэр хаяг зүйл одоо болж байна ч гэдэг юм уу. Ийм байдлаар бид нэр энэ хөгжлийн хөтөлбөрөө боловсруулахдаа энэ зүйлүүдэд бол их зөв хараасаа гэж ингэж одоо бодож байна. За дараагийн нэг асуудал бол өнөөдөр Монгол хүний хөгжлийн загварыг бид нар одоо боловсруулж гарах цаг нь осын байна. Ер нь энэ Монгол хүн, Монгол залуучуудын маань сүүлийн үед энэ ёс суртахууны одоо хүмүүжлэлтэй холбоотой асуудал бол их сэтгэл имзэглүүлсэн хүнд сэдв болж байгаа. Тийм учраас цаашдаа бид нар энэ хөгжлийн хөтөлбөр дотроо хүнээ яаж хөгжүүлэх вэ? Яаж зөв хүнийг одоо төлөвшүүлэх вэ? Монгол хүний хөгжлийн загвар ямар байх вэ гэдэг асуудлаа бол бид нар одоо нэг ярих цаг нь болсон юм байна гэж одоо ингэж бодож байгаа. Энийн зориулж бол Монгол улс нэлээд олон одоо бодлогыг авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. За нөгөө талаар гэвэл бид нар дэлхийн улс орон бүхэн өнөөдөр тогтвортой хөгжлийн 17 зорилтыг одоо суурилсан ийм урт хугацааны хөгжлийн хөтөлбөрүүдэд боловсруулсан. За тэр цөмө Монгол улс бол өнөөдөр жишээлбэл уур амьсгалын өөрчлөлтөнд маш их өртөмхий байгаа. Хөдөөгийн ард түмний маань амьдрал түүнд одоо бас их нөлөөлж байгаа. Энийнд яаж дасан зохицож амьдрах вэ гэдэг нь бол маш хүнд болж байна. Жишээлбэл энэ жилийн уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор энэ зудын байдал бол нэдэ хүндэрч хөдөөгийн малчтын маань одоо хөдөлмөр үнгүүдэж малын төвхөд бүтээгдэхүүний үнэн ингэж борлогдохгүй байгаа. За өнөөдөр баг одоо модон чихрийн үнгүү болсон арьс ширээ борлуулж чадахгүй байгаа тухайга тед яриад сууж байгаа. Ийм цаг үед Монгол Улсын их хурлаар энэ хөгжлийн хөтөлбөрийг ярьж байгаа бол үнэхээр амьдралд ойрхон ийм одоо бодлогын бичиг баримтыг гаргамаар байна. За нөгөө талаас энэ байгаль экологийн доройтол нэлээд одоо хүчтэй явж байгаа энэ цаг үед үнэхээр энэ хөгжлийн хөтөлбөр дотор бол энэ асуудлыг нэлээд одоо тодорхой байдлаар суулгаж өгмөр байна. За гэр бүлийн хөгжлийг дэмжих замаар иргэдийн анж За
байж тэ санал хураахад билнэ үү?